Нийслэлийн нийгмийн арчлал Монголын эмгтээчүүдийн холбоо манлайлагч эмгтээчүүдийг нэрлэлээ. Ажлын байр бий болгож олон нийтэд зөв үйл хөдлөлт үзүүлсэн 10 эмгтээг хариу нэгтгүй буянтан арга хэмжээний үеэр зарласан байна. Олон эмгтээчүүдийг игнээнд нэгтгэсэн нийслэлийн нийгмийн арчлал Монголын эмгтээчүүдийн холбооноос хариу нэгтгүй буянтан нэрийн дор манлайлагч эмгтээчүүдэд тодруллаа. Улс орон нийгмийн төлөө, ялангуяа хүүхэд эмэгтэйчүүдийн сайн сайхны төлөө ажиллаж хөдөлмөрлсөн үлгэр жишээ эмэгтэйчүүд энд цугулжээ. Тууштай хөдөлмөр, хичээл зүтгэлээ үнэлүүлсэн шилдэгүүд хүндэт эмэгтэйгээр өргөмжлөгдлөө. Би боловсролын байгуулалт 35 жил багш асуулжуулагч ажил хийсэн. За 1977-оос 80 он Монгол улсын шигшээ багийн тамирчин байсан. 2020 он Монгол улсын гавьяд багш салыг авахт одоо ми юу бодож исэн бэ гэхээр за нэг зүйлийн төлөө л ер нь тууштай ажилласан минь л одоо ийм амжилтанд хүрэлээ л гэж би бодож исэн. Яагаад тэгэхээр би энэ зах зээлийн ороо босгоо үед багшийн ажилласаа өөр юм руу гоож хазааж говьсэнгүү. Яг Монгол хүний оюун ухаанаар бүтсэн уран хатгамлыг үндэсний хэмжээнд сэргээх одоо зорилгоор 30 гаруй жил ажиллаж байгаа хүн байгаа. Тэгээ одоо яг эмэгтэйчүүдийн байгууллагын идэвхтэн сонгуультныхаа хувьд төрийн одоо бас ажилтныхаа ахмад ажилтныхаа хувьд ингээд төрийн бодлого шийдвэр эмэгтэйчүүдийн ажил амьдралыг дээшлүүлэх, орлогын нэмэгдүүлэх, амьдралын одоо чанарыг сайжруулахын төлөө л одоо энэ ажлыг ингэж 30 гаруй жил хийж нийтдээ нэг 100,000 гаруй хүнд Монгол үндэсний зүү ороо хатгамал, зоос ширээний сүлжмэл, загсан нуруу хатгах хатгамал, за сүүлийн жилүүдэд бас зэгт намл гэд ингээд Монгол соёлын өвийгэ дэлгэрүүлэхийн төлөө л ингэж ажиллаж байгаа юм. Хийсэн ажилтаа хэлэх өгтэй юм эмгтээчүүдийн бас урамшуулж, тэднийг бас алдаршуулдаг. Тэгэд энэ арга хэмжээнд өнөөдөр 10 гаруй ээжүүдээ бас алдаршуулж байна. Үнэхээр бас одоо эмгтээч охид бүсгүүчүүд бид нар одоо нийгмийн сайн сайхны төлөө өөрсдийнхөө хичээл зүтгэл оролцоог бол илүү хангах ёстой. Хариу нэгтгэггүй буянтан уламжлалт арга хэмжээ дөрөвдөг жилдээ зохион байгуулагдлаа.